хурлын усыг хурлын дарга ихэнх гишүүдээ Монгол Улсын засгийн гадраас 2020 оны 12 дугаар сарын 1-ний өдөр усыг хурл өргөн мэдүүлсэн зохиогчийн эрхийн тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх зэрэг асуудлыг усыг хурл 2021 оны 1-р сарын 15-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэн шийдвэрлэж анхны хэлцүүлэх бэлтгүүлэхээр хуульцсан байнгын ороо шилжүүлсэн. Хуульцсан байнгын орооны 2021 оны 03 дугаар тогтоолоор усыг хурлын гишүүн Цэ Мөгцгэр ахлуулан усыг хурлын гишүүн Б Пүрэвд орж Цэ Сандаг очир Дээд цогтоотор Б Инх хамглан нарын бүрэлдэхүүнтэйгээр хуулийн зүйл байнгын орооны болон чуулганы нэгдсэн уралдаанаар хэлцүүлэх бэлтгэл хангах санал дүгнэлтийн төсөл босруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн туслах үзүүлэх мэдээлэлээр хангах чиглэлээр холбогдох мэрэгжлийн хүмүүсийг оролцуулан ажилласан. Байнгын ороо 2021 оны 4-р сарын 20-ны өдрийн уралдаанаараа дээр хуулийн зүйлүүдийн анхны хэлцүүлгийг явууллаа. Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу байнгын ороо хуулийн зүйлийг зөвлөл бүрээр хэлэлцсэн болно. Зохиогчийн эрхийн тухай хуулийн шинжилсэн найрлагын төслийг бусад хууль тогтоомжтой нийцүүлэх Зохиогчийн эрхийн хамгаалтыг сайжруулах зорилгоор зохиогч өөрийн бүтээлийг бүхэл арга хэлбэрээр ашиглах, эд төрөнгийн онцгой эрх эдлэх эрхтэй байх, бүтээл ашиглах онцгой эрхийн эрх залгамжлагч нь тухайн зохиогчийн бүтээлийг гоёлох, гажууд болох байдлаар өөрчлөх, түүнчлэн зохиогчийн нэр төр тохирол очруулахад байдлаар ашиглахыг эсгүүцэх эрхтэй байх, гэрэл зургийн уран бүтээлийг ашиглах онцгой эрх нь уг бүтээлийг тойрсон өдрөөс эхлэн 50 жилийн хугацаанд хүчин төгөлдөр байх, бүтээлийн зүй ёсны ашиглалыг зөрчихгүйгээр зохиогчийн эрх эзэмшигчийн эрх хууль ёсны ашиг сонирхлыг хүндэхгүйгээр ашигласан бүтээлийн ашигласан хэсгийн хэмжээ нь зорилгоосоо хэтрэхгүй байх. Зохиогчийн эрхийн тухай хууль тогтоомжийн хэрэгслийг хангах чиглэлээр оюуны өмчин байгууллагад зөвлөх, бүтээл ашиглалтын тарифыг хянан баталгаажуулах, төлбөр төлөх, хуваарлагтай холбоотой гомлыг өөрчлөн шийдвэрлэх чиг үүрэг бүхий оронтооны бос зөвлөл байх зэрэг зарчмын зөрүүтэй 28 санал болон найрлагын шимжтэй 3 саналыг ажлын хэсгээс гаргасныг хурлаанд оролцсон гишүүдэд олох дэмтсэн болно. Түүнчлэн ажлын хэсгээс зохиогчийн эрхийн тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн оюуны өмчин тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 4 санал босруулсныг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдэд олох дэмтсэн болно. Хуулийн төслийн анхны хэлцүүлэл явуулах үед Усыг хурлын гишүүн СБМ цогт хуулийн төслийн 14-р зүйл заасан зохиогчийн эрхийн хамгаалтын хугацааг 12-р сарын 31-ний өдрөөр дуусгах болох, зохиогчийн эрхийг төрөөслүүлэх гэдэгт эзэмших бус ашиглах эрхийг тодорхой хугацаар буцаж шилжүүлэхийг ойлгоно гэж. Түүнчлэн ардын урлагийн бүтээл тулгуурлан төрөөсөн үүсвэл бүтээлийн зохиогчийн эрхийг үүсвэл бүтээл төрөөсөн зохиогч эдлэх зохицуултыг нэмэх гэсэн зарчмын зөрүүтэй санал гаргасныг байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдэд олох дэмтсэн болно. Байнгын ороо зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг бүрчлэн хэлсэн бөгөөд олохын санал авсан зарчмын зөрүүтэй саналын томьёол болон хуулийн зүйлүүдийн анхны хэлцүүлэл явуулсан талаарх байнгын орооны санал дүгнэлийг та бүхэн тараасан болно. Усыг хурлын эрхэм гишүүдээ зохиогчийн эрхийн тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, оюуны өмчийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зохиогчийн эрх болон түүнд хамаарх эрхийн тухай хууль хүчингө болсон тооцох тухай хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх хуульцсан байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.